орой минь төргийн үзэгчтэй Т8 суугаар 3 төдр болгоны 18 цаг 30 минутаас явагдаг Арстангийн цаг ярилцлагын нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр 7 хоног болгоны 3 төдр 18 цаг 30-аас Ханис ТВ8-ын студид та бүгд улс оронд олж байгаа улс төрийн процесс үйл явдлын талаар онц шиг үйл явдлын талаар ярьж байгаа. Тэгэхээр нэвтрүүлгийг шудраг иргэдийн фронтын тэргүүн сэтгүүлж би барилгын ажлаар арслан хөтлж явна. Тэгэхээр сүүлийн үед болж байгаа нэг том асуудлыг одоо та бүхэд мэдж байгаа бах. Юу вэ гэхээр одоо баг амттай болгон Шанхай хамтын ажиллагааны байгууллагын талаар ярьдаг болсон. Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх нь зөв үү буруу юу гэдэг асуудыг Монгол улсад нэр хүндтэй олон төмний танил болсон олон хүмүүс дуурч ярьж байна. Одоогоос 4 сар баг 5 сарын өмнө 18 оны 10 дугаар сарын 9-ний өдөр би TNT суугаар тэрнээс 2 хоногийн дараа TV8-аар тухайн үед болж байсан улсын хурлын дарга Мие Гомбын энх холдыг огцруулах үйл ажиллагааны талаар ярьж байхдаа дурдж ирснийг та бүгд сонж байгаа. Энх холдыг огцруулах жинхэнэ гол шалтгаан бол Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх асуудал юм а гэж. Тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг маань 2006 онд Орсын албаны улс Хятадс мөн Кыргызстан, Түркменстан, Казахстан, Узбекистан гэдэг ийм 6 орон орсон ийм байгууллага байгуулагдсан Шанхай төвтэй. Тэгэхээр энэ байгууллагын гол зорилго бол салан тусгаарлах, хорлон сүйтгэх. За энэ юун дээр бичээстэй салан тусгаарлах, хорлон сүйтгэх гэсэн хэдэн гол гол асуудал дээр одоо тэгээ нутаг дэвсгэрийн маргаантай ийм асуудлын эсрэг энэ 6 орон хамтарч нэгдэж энний эсрэг тэмцээ. Тэгэхгүй бол тухайн улс орнууд одоо жишээ нь Орсын албаны улсад хуучин юу боллоо, чеченүүд сал тусгаарна гэж ярьж байсан. Хятадд болохоор одоо энэ Шинжаа уугрын нөхдүүд бол одоо бас бий даана гэж ингэж одоо тэнд өмнө Бужигнаан болж байгаа уугрын одоо казак иргэд гэдэг уугр иргэд бол одоо Хятадын хүчний байгуулгуудтай тэрсэлдэж тэднээс алж одоо янз бүрийн юм үйл явдал болж ирсэн. Тэгэхээр үүнээс сэргийлж ерөөсөө энэ салан тусгаарлах үйл явц, хорлон сүйтгэх ажиллагаа, олон улсын терроризм гэдэг энэ зүйлийн эсрэг хамтарч нэгдэхийн тулд Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэж байгуулагдсан. Сүүлийн үед улс төрийн байдлыг харж байхад бол илэрхий Монгол улс инлүү орох байдал ажиллагдаад эхэллээ. Хамгийн сүүлд Монгол улсын ерөнхий сайд байсан Бямсрынга ярилцлага өгсөн байлаа Шанхай хамтын ажиллагааны талаар. За Шанхай хамтын ажиллагаа одоо Сүүшүүжаанд дагаар орсны 100 жилийн ойг тэмдэглэх гээгүй бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх шаардлагагүй гэд Бямсрынга хэлсэн байна. Санж байгаа бол 17 оны ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр тухайн үед нэр дэвшижсэн Баттулгыг манай нохой Баттулга бол нохой гэтээ манай нохой Монгол банхар гэж Бямсрынга сайн рекламдсан л да. Тэр ч бас Баттулгыг ерөнхийлөгчээр сонгогдоход бол нөлөө үзүүлсэн байх. 2 жил хүрэхгүй хугацааны дараа алдаагаа Бямсрынга ойлгосон шиг байна. Хойд би юу гэж хэлжсэн гээд Баттулга бол Монгол банхар биш ээ. Магадгүй төвд банхраа гэж хэлжсэн. Яагаад төвд банхар гэсэн бэ гэвэл Баттулгатай 90 оноос хойш нэлээд олон удаа маш олон удаа ганцхан тамж явж байсан дотны найз нь байсан Монсонкийн Баярхөө 2017 оны сонгуулийн ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр тэгж ярьж байсан. Юу гэж ярьсан бэ гэхээр Баттулга бид нар бол одоо 8-аа тамч явж ийсэн. Урах шоош явд 8-аа хийж ийсэн. Дотны найзууд байсан. Тэгээ Баттулга надад нэг өдөр манайх чинь одоо төвд гаралтай байл юм штэ гэж хэлсэн гэж Монсонкийн Баярхөө телевизээр ярьсан. Видео бичлэг нь интернэтэд YouTube дээрч байгаа. Сони хөвлөрч байгаа. Хэрэв худлаа байсан бол нэг хүн маань бас нэг юм дуурах байсан бах. Өнөөдөр хүртэл тэр үйл явцыг бол эсэргүүцээчгүй, няцаагаачгүй, үгүйч гээгүй, тимч гээгүй. Тэгэхээр нэг
Чингисхан хэлсэн үг гэдэг юм аа. Өглөө болгон надад тангууд улс сөлөөгүү гэдгийг сануулж байгаарэ гэж. Тангууд улс гэдэг бол төвдийг хэлж байгаа юм аа. Тэгэхээр төвдийн шарын шашин Монголд 17 дугаар зуунд орж ирснээс хойш өнөөдөр юу болсон байвал Монгол эрчүүдийг аймхай хуваа хийсэн зориггүй муха болгосон. Амьтдаж одоо өнөөдөр хүнийг яс үнчээр нь ямарваа нэгэн байдлаар гадуурхаж болохгүй нь ойлгомжтой. Монгол төвд гаралтай ч юм байгаа бах, хятад гаралтай ч юм Орсын ч иргэд байгаа бах. Тэгэхээр бүр аргаа ятгатай ингэж ярьж байгаа. Бямсрынгаан тэр ярьцлагыг та бүгдэд нэг хальт зарим нэгээс нь уншаад харуулчихъя гэж бодож байна. Тэгэхээр би дараа нь нэг 30 минут одоо 25 минут хугацаа байна. Та бүгдээс утсаар та бүгдийн саналыг сонсноо. Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх нь Хятад дагаар орсонтой агаар нэгээгээд би фейсбુક дээр бичсэн байгаа. Дахиад хэле. Монгол улс Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх нь Хятад дагаар орсонтой агаар наа гэж. Мэдээж бид нар хэл хязгаар үгүй болгоод Монгол хэлээ устгаад хятадаар ярья, Монгол төгөрөг байхгүй болно, юан болно гэж орохгүй. Зүгээр л Монгол улсыг эдийн засгийн хувьд Хятад улс бүр мөсөн атханаа. Ийм болохоор болохгүй гэж би тэгж хэлсэн юм аа. За ингээд Бямсрынгаан ярилцлагаас Шанхай хамтын ажиллагааны байгууллага бол 96 онд байгуулагдсан. 2006 онд Монгол Улс ажиглагчаар хэлсэн. Одоо хүртэл ажиглагчийн статустай байгаа. За энэ бол одоогийн төвшөнд тавьж байгаа гол асуудал нь болохоор түрүүний хэлсэн халын хатах, салан тусгаарлах, хорлон сүйтгэх ажиллагаа гэсэн гурван зүйл дээр л энэ улсууд бол хамтарч ажиллаж байгаа. Хамгийн сүүлд бол энтхэг улс Пакистан улс хоёр бол энд нэгдэж орсон. Магадгүй удахгүй Иран, Турк нэгдэж магадгүй бах. Тэгэхээр миний бодлоор Монгол улс Шанхай хамтын ажиллагааны гэрээнд элсэх ер нь шаардлага байхгүй. Мэдээж бид хоёр хөрштэйгөө муудалцах бүр шаардлага байхгүй. Гэхдээ бид ажиглагчийн статустай бай. Магадгүй энэ асуудлыг 10-20 жилээс хойш дахиж эргэж харьяа өнөөдөртөө бид дараа бэлэн биш байна гэдэг юм ийм утгаар хойшлуулж болно гэж ойлгож байгаа. Хэрвээ Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх юм бол миний хувьд бодлоор байдал маш хэцүү болно. Шанхай хамтын ажиллагааны байгууллагын энэ жилийн нарийн бичгийн дарга нь бол цэрүүлэр ярилцлага өгсөн байсан. Тэрэн дээр юу гэж өгсөн гэвэл Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнууд айжимдаа энэ хил хязгааргүй болох ёстой гэж хоорондоо тэгж ирсэн байлаа. Өөрөөр хэлбэл Европын холбооны улсуудтай ижилхэн хил хязгааргүй болно гэв. Хэдийгээр газрын зураг дээр хил байдаг ч гэсэн бодит байдал дээр Герман хүн Франц руу алхаад орж болдог. Тэнд ямарваа нэгэн шалгалт шаардлагагүй. Хилийн бомтар алхаад гарахад бол яг паспортаа үзүүлэх шаардлагатай бол үзүүлнэ. Хилийн харгалзахчул зүгээр хараал өнгөрдөг. Сэжигтэй гэсэн хүнийг зогсоогоо шалгадаг боловч машин тэрхтээ төмөр замаар ч юм уу герман хүн Европын аль ч орондоо чөлөөтэй яваад орж болно. Герман хүн өнөөдөр юу гэдэг нь грекд байдаг юм уу италид юм уу испанд ажиллаад амьдраад тэндээс цалин аваад тэндээс тэтгэврээ аваад тэнд амьдрах бүрэн эрхтэй болно. Тэгэхээр магадгүй Шанхай хамтын ажиллагааны байгууллага одоогийн нарийн бичгийн даргаийнхын ярьж байгаатайгаар хил хязгааргүй болох юм бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын иргэд улсууд дотроо хоорондоо чөлөөтэй явах хэрэгтэй болох юм байна. За тэгвэл нөгөө манай урд төршийн хар мянган шаргалчиг олон нөхдүүд нааша чөлөөтэй орж ирж болно. Монгол бизнес эрхэлж болно. Монголд амьдарч болно. Монгол хүнтэй гэрлэж болно. Гэх бүх зүйл нээлттэй болно. Тэгэхээр бид бол нэгэнт л нутгаа аваад нүүхгүйгээс хойш тэртетэргүй хятад орс хоёрын дунд мөнхөд байхаас хойш бид бол энэ хоёртойгоо муудалцах болохгүй. Гэхдээ заавал ингэж өвөр төрөйдөө орох шаардлага байгаа мó үгүй юу гэдэг асуудал байгаа. Тэгэхээр та бүгд миний утсыг тэмдэглээд аваарай. 99 8463 21 гэдэг утсаар надтай шууд холбогдоод цэрвизрээр энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагад оролцох талаар маш товч хугацаанд нэг минутын хугацаанд үзэл бодлоо илэрхийлж болно. Дахиад утасныхаа дугаарыг хэлье. 99 84 63 21 гэдэг утсаар нөтэй холбогдож болох юм байна. Тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх талаар 2018 оны хавар үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хурал дээр яригдсан байгаа маа. За нэг хүний утаслаа. Байна уу? Байна, таныг сонсож байна. Байна, таныг сонсож байна. Аа, энэ Шанхай хамтын ажиллагаа. Австан, Европ хэлтэс шиг юм бол
Дима, слушай. Дима. А, да, ярь, ярь, ярь. А ты же... А то же не... А то, оно, ищет, а я же лишь тангаси да вытчина. А мы с ней тангаси да вытчина. Та ярьер. Та не цагиг би хэмних гээд та ярьер. Заавал болж өгөл танаар яриул одоо мөрөнд дэмжиж байгаа хүмүүсээ данч нэвтрүүлгийн цаг маш богино. Тэгэхээр сая хүн яг зөв хэлж байна. Дэлхий дээр одоо энэ даяаршил гэдэг зүйл дээр эргээд нэг хардаг болсон. Америк, Англи улс, одоо Британи, Их Британи улс яагаад Европын холбооны улс холбооноос гарах болж байна гэдэг бас бодох хэрэгтэй. Brexit гэдэг юм байна. Brexit. Яагаад өнөөдөр 70 сая хүнтэй тэр хүчирхэг Англи улс, Британийн Их Британий вант улс гэдэг улс Европын холбооноос гарах болсон бэ гэдгийг бид бодох хэрэгтэй. Бид нар 3 сая хүнтэй. Манай урд төрш өнөөдөр 1 тэрбум 400 сая. Нэг Монгол хүнд 480 хятад хүн ногдож байгаа хятадын иргэн. Нэг Монгол хүнд 480 хятад иргэн. Хойд төрш маань 140 50 сая хүнтэй. Ийм нөхцөл бид нар хил хязгааргүй ч байдгүй Шанхай хамтын ажиллагааны гэрээнд орох нь бол их сайн зүйл гэж би ерөөсөө бодох байгаа. За дараагийн үнийг авлаа. Таныг сонсож байна. Байна, таныг сонсож байна. Аа, сайн байна уу? Аа, сайн байна уу? Зөв, сайн байна. Таныг ойлгож байна. Та тэнцвч юу шийдэрхөө. За, тэрэс өөр юм асуух юм аа. Сая одоо нэг зүгээр гараа байна гэвэл шигэн дөрөв нэг шүүх чимэгтэй бурхан болсон юм байна шүү дээ. Аа. Энэ тал дээр та нар мэдээд өгч болох уу? Ягаа тэр юм шүү дээ. Тэгээд тэр заач бурхан болчих уу? Энэ үлдэлтэй тэнцэг газраас тавиач юм шиг байгаа мэт дээ тарж байгаа. Тэгээд нэг эмэгтэй гавья туулж өнд бохом очсон юм байна л да. За ойлголоо. За өнөөдрийн сэдэв бол Шанхай хамтын ажиллагааны байгууллага буюу Монгол улс цаашдаа оршин тогтнохгүй үгүй юу гэдэгтээ шууд холбоотой том асуудал. Энэ бол нэг шүүгч эмэгтэй, тэр 67 настай эмэгтэй нэг хүний амьнас хохирно гэдэг бол аюултай асуудал. Гэхдээ энднээс том асуудал Жидүүгийн асуудлаас том асуудал Шанхай хамтын ажиллагааны байгууллагад илс хэлсэхгүй асуудал бол энэ оюутлогоо таван толгой эрдэнтийн асуудлаас том асуудал. Гэтэл яг таныг асуусан болохоор би өөрийнхөө боддгийг л хэлье. Би бол одоо яг тантай адилхан интернет бичгдсэн зүйлээс л энэ мэдээллийг олж авсан. Зөвхөн би сэтгүүлч өнөө хувьд 7 хүнтэй уулздаггүй хувьд юу гэж ойлгосон бэхээр ер нь эмэгтэй хүн, тэр тусмаа их хүн, 67 настай хүн амиа хорлно гэдэг бол шоронд бараг байдгүй гэж байна. Маш ховор. Үнэхээр одоо алан ядх үйл ажиллагаа явуулаад бөмбөг дэлбэлээд 30-40 хүн алаад насаараа гяндан сух хорих ялтай бол өөр хэрэг. Энэ бол маш ноцтой зүйл болж байна. Өөрөөр хэлбэл хууль гэдэг юмыг ерөөсөө хамаагүй болоод хэн нэгэн хүнийг одоо хуулийн дагуу хорьж гэнэ гэж байгаа. Тэр бол яг шүүхийн шийдвэргүйгээр прокурорын зөвшөөрлөгөөр авилгалттай тэмцэх газар 2 хоног баривчлагдаг эрхтэй юм байлаа. Тэгэхэд чөлөө хөдлөлтөөс 2 цаг 20 минутын өмнө тэр хүн насварсан гэсэн. Тэгвэл сони хэвэл дээр бичиж байгааг харахад бол өөрөө цусаар бичсэн гэж байгаа. За би сэтгүүлчийн хувьд бол ойлгож байна хэрв цусаар бичсэн юм бол асуулт байгаа. Тэр камерт нь цаас байсан юм бол ягд харандаа байдгүй. Ер нь шоронд бол харандаа цаасыг зөвшөөрдөг шүү дээ. Ягд харандаа байгаагүй. Харандаагаар бичсэн гэрээслэлэр бол хүний почерк буюу бичгийн хэвлэлбэрийг мөн бишийг мэдэж болно. А хэрв цус гаргаад хорууныхаа үзүүрээр ингээд томор бичихээр тэндээс бол хүний бичгийн хэлбэрийг ойлгоход маш хэцүү. Тэгэхээр алтчаад хуруугийн цусанд нь дүрж яад бичиж болно шүү дээ. Би бол дотроо тэгж харж байна. Мэдэхгүй байна энийг үнэхээр. Би одоо мөрдөн байцаагаар ажилтан биш, цагдааг ажилтан биш. Тэгэхээр энэс бол дотор бол юу гэж бодож яаг вэ? Ер нь их дургуун өргөсөн хүнийг байдг юм уу? Мөнгөтэй хүнийг ч байдг юм уу? Барьж авч хориод тэгээд тэрэнд нь ганцаар ингийн хориод цааш нь харуулчих болтго юм байна гэж айлгаж байна. Магадгүй намааг бариад ерөнхийлөгч баттуулгыг одоо төвдгөлээ. Энэ одоо солиороод байна гэдэг юм уу? Эсэргүүцээд байна гэж барьж аваад тарих юм бол би хизээч амиа хорлохгүй шүү тамины хэлчээ. Би амьдрал дэндүү хайртай. Далд хүртлээ биш, далд дортлоо бүгэ хэлсээр байгаад дуусан. Тэрнээс би амиа хорлохгүй. За дараагийн хүнийг авъя.
За шанхай хамт ажиллагааны тухай ярьж байгаа. Таныг сонсож байна аа. Баян таныг сонсож байна. За. Тинийг нэг ч үү. Таныг сонсож байна. Ийм юм аа. Одоо ингээл энэ шанхай хамт ажиллагаа гэж ингээд яриад гэдэг. Энэ ард түмэн төр нь яг жоохон энэ шанхай хамтын ажиллагааны талаар хүмүүс ч хэл мэдээлэл хэлж байгаа. Юу ч хүмүүс нэг юм сошиал ертөнцөд жоох юм олж аваад байгаа. Энэ баг. За ойлголоо. Тэгэхээр би энэ бол миний цаг арчлангийн цаг нэвтрүүлэг. Би шанхай хамт ажиллагааны байгууллагад Монгол улс эсхийг хувь хүний хувьд эсэргүүцэж байгаа. Тэгэхээр сайн хүн хэлж байгаа энэ мэдээлэл баггүй. Интернетээр дүүрэн мэдээлэл байгаа шүү дээ. Англи дээрч байна, Орос дээрч байна. Шанхай хамт ажиллагааны байгууллага гэж ямар байгууллага вэ? Юу хийдэг байгууллага гэдэг интернет ороод харч болно. За энэ бямсрангаа хэлснэг би өргөжлүүлээд зарим нэгийг хэлээд гээ. За тэгэхээр бол сайн хүн хэлж байгаа юм л да. Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсэхэд одоо Монголд ямар ашигтай юм гэж мэдээж ашигтай. Эдийн засгийн хувьд эхлээд зүгээр оруулахгүй. Одоо Бямсрангаа хэлсэн биш 100 жилийн сүү шүжаан дагаар орох, хятад дагаар орох гэж 1919 онд Монголын хэсэг ноёд бид нар цалин бүндүү тавьж чадхаа боллоо. Хятад дагаар орё. Манай Монголын автономтыг устгаж өгөөчөө гэд хятад руу очиж сүү шүжааныг авчирээд Монголд Богтааныг буулгаад тийм ээ цэргэн татан буугаа зэвсгээ хураалгасан. Одоо 100 жилийн ойн энэ 19 онд болох гэж байна. Ойн гэдэг юм 100 жил нь. Тэгээ өнөөдөр Монголд эдийн засгийн хувьд хэцүү байгаа ч гэлээ гэсэн хятад одоо хятадын тэр шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэж мөнгөтэй болно гэж байгаа. Мэдээж нэг хэдэн төрөг өгөх бах. Магадгүй бидний тэр 20 хэдэн тэрбум долларыг ч гэсэн төлчих магадгүй. Хятад бол тэр бол их мөнгө биш. 3 сая 200 мянган хүн гэдэг бол хятадын бараг нэг тосхны хэмжээний. Тэг бид нар жижиг улсын хувьд хоёр том гүрнээсээ өргөлж болгоомжтой байх ёстой. Болгоомжтой. Өвөр төрөйд нь орох шаардлагагүй. Хит нэг их Америкийн арчил гээд хамаагүй дуграад энэ хоёрыг муулаад ээж огт болохгүй. Энэ бол ойлгомжтой. Гэхдээ бид нар шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх юм бол Монголд Батлаг гэдэг хүн хэмжээлшгүй ирэхт хаан болно үүнийг мэдээд байгаамаа. Яагаад хаан болох вэ гэвэл Батлаг хэрв энэ байдлаар 21 онд буугаа дараагийн ерөнхийлөгч гарч ирэх юм бол мянганы л өөрчн Батлаг гэдэг хүн шоронд явна шүү. 280 сая долларын асуудлыг үгүй хийсэн хүн өнөөдөр Монголд Батлагаас өөр байхгүй. Бид нар монголчууд харамсалтай компьютерийн эрүүн биш нано технологийн эрүүн үед 8 дугаар ангийн боловсралтай боловсрал нэгэн хүнийг сонгосон бидний өөрсдийн маань алдаа байсан. Маш том алдаа байсан. За таныг сонсож байна. Баяр. Таныг сонсож байна. Баяр. Таныг сонсож байна. Баяр. Тэгэхээр үзэгчтэй утсаар холбогдохдоо миний энэ 99 84 63 21 гэдэг утсаар холбогдохдоо утсаараа надтай шууд холбоороо. Тэгээ миний яриаг телевизээр сонсох гээд байгаа байхгүй. Тэгэхээр эн чинь техникийн шалтгаанаас шалтгаалаад нэг хэдэн секундын дараа очтдаг юм аа. Тэгэхээр шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэх гол шалтгаан бол ерөөсөл Батлаг гэдэг хүн ерөнхийлөгч маань цаашдаа хэмжээлшгүй ирэхдээ ерөнхийлөгч болох гээд байгаа. Магадгүй өнөөдөр шанхай хамтын ажиллагааны байгууллагад элссэн орнуудын ихэнх орнууд нь ерөнхийлөгчийн засаглалтаа баг хэмжээлшгүй ирэхт хаантай адилхан. Тэгвэл энэ хүн 280 сая долларынхаа асуудлыг мөнхөд дарж чаднаа. Өнөөдөр жидүүчдийг барьцаалж яагаад улсын их хурлаар энэ асуудлыг хилцүүлэх гэж байна. Мэдээж үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөр энэ асуудал урд нь яригдчихсэн бид рүү хилжсэн 18 оны хавар бах сонин хөлдөр байгаа. Тэгэхэд ерөнхийлөгч Баттулга, ерөнхий сайд хөрөлсөх улсын их хурлын дараа энх болт гурав хуралдаад үндэсний аюулгүй байдлын зөвлөлд хуралдаад Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсэхүү яах вэ гэдэг асуулт гарахад ерөнхийлөгчүүд элсэхин зүйтэй гэж хэлсэн. Ягаад бол ерөнхийлөгчвөл бугаар төмөрөөр сонгогддог ганцаараа шийд гарах хэрэгтэй хүн. Хөрөлсөх ерөнхий сайд бол мөн Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсэхин зөвөө, элсвэл Монгол улс мөнгөтэй болно, энэ ард түмний амьдрал хэцүү байна гэсэн. Энх болтын хувьд бол энэ асуултыг би ганцаараа шийдэж чадахгүй. Ягаад гэхээр улсын их хурл хурлж чиж энэ асуултыг шийдэх ёстой гэсэн. Энэ бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн протокол дээр байгаа асуулт. Хизээ нэгэн цагт эн ил болно. Тэр цагт түүх хөрсхийг түүх батлагыг хэн болохыг ард түмэнд харуулна. Хизээ тэр протокол ил болохыг би хэлж мэдэхгүй. Тийм болохоор
Энэ инх болтыг зайлуулж ийж л Шанхай хамт ажиллагааны байгууллагад илсгэсэн процесс өнөөдөр явагдаад эхэлчлээ. Явагдаад эхэлчлээ. Одоо мэдээж энийг хийхин өмнө Батболог хөрөлсөх нар бол яах вэ гэхээр их шодрог царайлна. Хэдэн хүмүүсийг бариад шорон тийм хөрөнгөний хураан энэ болтгүй байсан гэд зөндөл олон лоёрчд байгаа өөртөө шалгаагүй шүү дээ. Тэгэад арт түмэнд итгэл найдварыг олж яваад арт түмнийг хуурч жагаад за Шанхай хамт ажиллагааны байгууллагад орох юм бол Монгол улсад ийм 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 ашигтай юм аа. Тийм болохоор бид орё. Өөр ширнээсээ гарья. Арт түмний амьдрал хэцүү байна. Ингэж жагаад орно. Орлоо гэд мэдээж нэг өдөр хятадын танк Монгол руу давхиад ороод ирэхгүй нь лавтай. Шанхай хамт ажиллагааны байгууллагууд Монгол улс өнөөдөр ажиглагчийн статустай байгаа энэ хөвөр байж байгаа нь биднэрт өлзийтэй юм аа. Хүний ирэхээр жаргахаар өөрийн ирэхээр зовоо гэдэг үг байдаг. Өнөөдөр 3 сая хүнтэй энэ том газар нутгаа Монгол оронд хил хязгаар хэрв нээгдээд Шанхай хамт ажиллагааны байгууллагууд шийд гарах юм бол бид тэрийг эсэргүүцэх хэрэггүй болно. Гэхдээ ийм байдал тохлох бол ер нь юу болох вэ гэдэг бүгд бодож явах хэрэгтэй. Тийм болохоор Швейцар руугаа айдл бид нар төвийг сахисан байдалтайгаар байж яхан зүв байхаа гэж бодож जैन. За дараагийн хүнийг авлаа. Таныг сонсож байна. Байна уу? Таныг сонсож байна. Сайн байна уу? Та маш их гоё, маш их зүв юм байна. Таныг яасаа зүв үтэнэ. Аа баярлаа. За баярлаа. За тэгэхээр тань Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэгтээр бол хизээж Монгол улс элсэж болохгүй. Би телевизээр ярьж байхдаа хэлсэн. Монгол улс ямар өстой байх хэвчтэй ядуу орон. Гурван хүчрэхэг эрийн дунд байгаа нэг сайхан бүсгүй байна гэж бодъё. Хэн нэгнтэй сууж болохгүй. Тэгвэл нөгөө хоёр нь янзлчдгийг нухчин. Гурвалантай сэтэн хаяал байж явах хэвчтэй. Тэр Америктэн чамаагүй, Оросттэн чамаагүй, Хятадтэн чамаагүй. Америкт нь очиод энэ хоёрыг муулчихна. Яг Орос хятад хэцүү байна. Манай Америк ах маань сайн шүү гэж байгаа хэдэн цаас авчгэл да. Оросд очихоор Америкт хоёроо муулчих юмэрхэн. Хятад нь очиод бас муулчих шаардлага гарвал тэгээ нэг явалт нь үз. Гэтэ хамгаалалттай хөөхтийг гаргаж болохгүй. Ингээд бид нар хитэн төрийг аваад аль алин дунд нь сэтэн хаяад амиа бодоод явахгүй бол энэ жижигхэн Монгол орон хэн нэгэнд нь дагаар ороод дунд нь орох юм бол уусаад алга болно. Ийм болохоор үүнийг эсэргүүцээд байгаамаа тамина. За би нэг юм бичсэн юм аа Facebook дээр Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсэх нь Монгол улс хятаар дагаар орсонтой агаар нэг юм аа гэж За яагаад тэгэхээр би утсаа унтраалаа одоо нэвтрүүлгийн цаг дуусах гэж байна. Энэ хитэ муншад үзүүлээ гэх юм. Монгол ялах ус Монголыг алж байна аа Женко. Монгол улс Шанхай хамт ажиллагааны байгууллагад элсэх нь хятад дагаар орсонтой агаар нэг шүү. Үнийг би хэлж байгаа. Америкийн арчлаас арчилд найзнаас агуу Орос оронд итгэгээд би бас плакат хийж ийсэн. Энэ бол тэр хоёр хөршөө зүгээр л тал засж буй жижигхэн Монголын нэг ядарсан арга юм аа. Уг нь хүчрэхэг улс болох бүх үндэс суурийг нь монголчууд бид тэдэнд бий болгосон хоёр хөршийнхөө. Цагийн сайхан тэд бидэнд алт мөнгө охид татвараа газар нутгаараа татвараа төлдөг байсан. Оросууд, хятадууд, Орос гүрэн, хятад гүрэн. Олон зууны дараа бид хувь заяаны ирэхээр бид тарж бутарч солидд ороотойд харин тэд нэгдэн нягтарч хүчрхэг болоод манийхаа уугуул нутгаас хариугаа авсан. Октоберийн хувьсгал Ленин Сталины ачаар одоо байгаа бид газар нутгатайгаа үлдэж чадсан нь бол тэр хилмэгдүүлэлтийн үеийн 30 мянган охид хөвгүүдийн маань үнц нь вэсэн. Тэдний амь насгийг алдаагүй бол бид ийм байсан үгүй хэлж мэдэхгүй. Тэр бол бидний тусгаар тогтнолын үнц нь байсан юм а. Одоо Америкийн нэгдсэн улсын эсрэг НАТОгийн эсрэг Оросын холбооны улс хятад улс хоёр одоо бодит байдал дээр Шанхай хамт ажиллагааны байгууллага бий болгоод байна. Энэ бол айжимдаа цэрэг улс төр эдийн засгийн байгууллага болох нь тодорхой. Цаанаа бол тийм байгаа гэдэг ямсрангуйч хэлсэн байгаа. Бид бол тэдний бол биеинд нэг зоогдсон жижигхэн өргөс тэр том хадны завсар хавчлуулагдсан халиуны зулцэг гэж. Тэгээ бид нар тэр хоёртойгоо тэрсэлдэх ердөө шаардлага байхгүй. Бид нэгэнд нутгаа өөрөөд нүүхгүйгээс хашвал хоёр өлжтэй тал засхаас өөр арга байхгүй. Тал засна гэдэг маань заавал өөр төрөйд нь ороод энэ Шанхай хамт ажиллагааны байгууллагад элс гэсэн үг ерөөсөө биш юм аа. Ер нь хүний ирэхээр жаргаснаас өөрийн ирэхээр зов гэдэгсэн. Тэгээ зовж зовж агуу хүчрэг болсон цагтаа хэрвээ Монгол улс тийм хүчрэг болдгийг юм бол хамаагүй тэр хөх нуураа авъя, байгаль нуураа ч авъя. Тэр Америкийн чижлээд авъя. Тэрийг яах вэ тэгээд мөрөөдчээ. Өнөөдөртөө бид нар яах штэйг бол яавал энэ Монгол нутгтаа эдсэн болоод
харин хүнд алдчихгүй шиг эмчээнэ байж байгаа гэдэг бол бидний хамгийн том чухал асуудал. Энэ бол энэ жидүүтэй ч холбоо зөвлөхгүй асуудал. Энэ бол таван толгой оюутлогоотой зөвлөхгүй асуудал. Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэнэ гэдэг бол Монгол улсыг хятад дагаар оруулсантай агаар нэг гэдгийг Монгол хүн болгон үүр санаж явах ёстой юм аа. Би Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэхээс айж байгаа учраас дэмжигчдийг нь тэдийг дэмжигчдийг тэр нөгөө хуурамч ялнаачуудыг би хилээд байгаамаа. Хамгийн сонирхолтой нь ерөнхийлөгчийн сонгуулиудаар 3 нэр дэвшигчийн нэгэн дээд боловсролтой. Тэрийн хүний шинжтэй байсан тул би түүнийг дэмжсэн. Энхултыг дэмжсэн. Яагаад гэвэл тэр хүн бол 3 нэр дэвшигчийн дотор байсан, тэрийн хүний шинжтэй дээд боловсролтой хүн байсан учраас би энхултыг дэмжсэн. Тэр үед намаа юу гэж хэлсэн? Хужаа, бөгс долоо огч зайл. Одоо юу нэ баг олон. Гэхдээ тэгэд хэлжсэн нөгөө эх орон хөдөлгөөнүүд нь өнөөдөр хаа байна? Шанхай хамтын ажиллагааны байгууллагад ирсэнээр нөгөө нэхүүл гэдэг хөдөлгөөн хаа байна? Нөгөө босоо өх Монгол гэдэг одоо том том биетэй залуучууд байдаг тэд нар хаа байна? Олон хөдөлгөөнүүд нь хайчсан байна. Нөгөө Батцандын эх оронч гэдэгсэн баасан уянга нөгөө давуг дорж авраг гэдэг нар хаа байна? Шанхай хамтын ажиллагааны байгууллагад ирсэх тухай ярихад бүгд тагчиг. Бүгд өнөөдөр батхлын гар хөл болоо явж байгаа. Түүх давтагддаг. 100 жилийн өмнө үе 1919 онд Монголын хэсэг ноёд урд хятад очоод Монгол улс ер нь Монгол улсын автоном засаглалыг устгаад хятад дагаар орё гэж хэлсэн. Өнөөдөр энэ 100 жилийн ойны 19 онд 100 жил нь тохиолдож байна. Түүх давтагддаг гэдэг учраас Монголын ард түмэн тун болгоомжтой, сэрэмжтэй байх ёстой. Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсэнэ гэдгийг эсэргүүцэх ёстой гэж бодож байгаа. Төвд гаралтай хүнийг ерөнхийлөгчөөр сонгож болохгүй шүү гэж 2017 онд намайг хэлж байхад нохоо манаа нохоо Монгол банкар Монгол ялны энтер гэж оркуудын толгойг угаасан. 2018 оны 10 сараас линкултыг унгах цорын ганц шалтгаан бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагын асуудал гэдээ би NTN телевизэр TV8 телевизэр ярьж исэн. Тэгэхэд би хоолойгоо сөөдөлт дуурсан. Хинч тэгэд тоогоогүй. Өнөөдөр хүн болгоо энийг ярьж байна. Яагаад инхултыг унгасан гол шалтгаан бол Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсхийг инхулт эсэргүүцэж исэн. Би энийг ганцаар шийдэхгүй их хурлаа шийднэ. Эрх биш их хурл дээр энэ асуудал яригдахад төмний өмнө телевизийн нүрэндээр их хурлын гишүүн хүн Шанхай хамтын ажиллагааны байгууллага Монгол улс эсхийн зүг гэж арай кном дарахгүй байх гэж би дотроо найдаж байгаа тийм ээ. Өнөөдөр тэр эх оронч хөдөлгөөнүүд тэр нөхдүүд хаа байна? Гэхдээ миний эцэг бол дайны өмнө Монголын гадаа тагнуул сөрөг тагнуулыг удирдах байсан. Цэцэн аймгийн Тов ангийн ошууны ясны эх оронч шүү миний аав бол. Өнөөдөр ч гэсэн тагнуулын төв газрын 2 дугаар давхарт чулуун самбар дээр нэрэн сийлэстэй байдгийн миний аав гомсрон гэдэг хүн. Ээж минь Бэлгүү намч Эрэнчний нутгийн Юншөө бүр цонгол бүр яд. Ясны эх оронч өнөөдөр 95-тай хөгшин байж байгаа. Би өөрөө 1 дугаар 40 мянгатай энэ их ихтлгүүр тойрсон хэдэн байшин төсөд төрсэн эх оронч юм. Тэгэхээр бид нар энэ Шанхай хамтын ажиллагааны байгууллагад элсхийг эсэргүүцэх болноо. Эсэргүүцлээ гэж ерөнхийлөгчийг доромжллоо гэд намайг гянтан төрсөн ч би амиа хэзээч хорлохгүй шүү. Дахиад хэлчихье. Аимшигтай юмнууд болж байна. Аимшигтай юмнууд болж байна. Тэгэхээр өнөөдөр Монгол хүн эрүүл ухаантай юм бол бид нар хоёр хөршөөсөө бас болгоомжлж явах ёстой. Мөнхийн хөрш гэдэг бол мөнхийн дайсан гэж байдаг юм. Өнөөдөр Монгол улсын уугуул газар нутгаас хоёр хөрш мөн зөндөл авсан байгаа шүү дээ. Өвөр Монгол тэр чигээрээ авсан байгаа. Ингээ ярил маш их юм бай. Брадийн нутаг тэр чигээрээ авсан байгаа. Төв Брадийн нутаг юу Туваагийн нутаг гэдэр авсан байгаа. За яг хөө энэ бол бидний тусгаар тогтнолын үндэс нь байсан. Тэднийхээ өгсний ачаар бид нар өнөөдөр бүгд наримдах улсаа байгуулж чадсан. Монгол улсаа байгуулж чадсан. Тэгэхээр Шанхай хамтын ажиллагааны байгууллага эсхийг эсэргүүцэж байна. Та бүгд YouTube дээр миний Facebook дээр очиж хараарай. YouTube-ийн A59Go гэдэг аккаунт дээр байгаа 23 сая хүртсэн байгаа. Нэвтрүүлгийг хөтлсөн Шодрог Ирдийн фронтын дэргүүн сэтгүүлж, мөн барилгын инженер Гомсрынгийн Арслан Баярлалаа.